4-р ангид байхад гадуур тоглоод явж байсан чи ингээд зургтын имчилэг ирээд надаас юм ярилцлага авч ирсэн. Одоо бүгдээрээ үзээд тэрэг. Сайн сургууль хэрхэн бүтээх вэ? Угандагийн туршлагаас. Сайн сургуульд сурах нь хүн бүрийн эрх. Ямар сургуулийг сайн сургууль гэх вэ? Хамтдаа төсөөлцгөөе. За одоо би хариуллаа шүү. Сайн сонсоорой хөөе. Сургууль гэж хог хаягдалгүй, сайхан барилгатай, сайн хичээл заадаг сургууль гэж. Ямар засаглалтай сургуулийг сайн засаглалтай гэх вэ? Хамтдаа төсөөлцгөөе. Захирал бол сургуулийг эзэлсэн хүн. Тэгэхээр бүх тоогийг нь тэрийг та эднэр заа гэж тусах хүн. Бүх хүүхэд сайн сургуультай болохыг хүсдэг. Бид хамтдаа сайн сургуулийг бүтээж чаднаа. Хичээхэн бол бэрхшээл бүр чамд нэгдэн.